Бурхны хамгийн агуу хүслийн нэг бол түүний хүмүүс зүрх сэтгэлээ түүнд зориулах явдал юм. Хүү минь, зүрхээ надад өг. Замыг минь ажиглаад нүдчин баясна. Бурхны зам мөрүүдээс баяр хөөр олох үед бидний зүрх сэтгэл түүнд бууж өгдөг гэдгийг бид мэднэ. Чөтгөрийн иргэшэл байха байсан бидний шийдвэрийг Бурхан удирдан чиглүүлж, оронд нь бидний амьдралыг тодорхойлдог. Илч Паул үүнийг маш сайхнаар хэлсэн. Амьд байгаа нь би биш, харин миний дотор амьдардаг Христ юм. Эдүгэ махбоддоо миний амьдарч байгаа нь намайг хайрлаж, миний төлөө өөрийгөө өргөсөн Бурхны хүүд итгэх итгэлээр амьдарч байгаа хэрэг юм. Есүс бидний дотор амьдрах үед түүний шаардлагуудыг дагах нь жам ясны зүйл болдог. Гэвч бидний зүрх сэтгэл бүрэн бууж өгөөгүй үед түүнийг бүрэн хайрлах буюу баяр хөөртэй байх нь тэмцэл мэт санагддаг. Эллен Вайт үе үеийн хүсэл номдоо хэрв бид зүрх сэтгэлээ Есүст өгсөн бол бас түүнд бэлгүүдийг нь авчрах болно гэдгийг сануулдаг. Яагаад заримдаа өгөх хэцүү байдаг вэ? Ихэнхдээ бидний зүрх сэтгэл Есүст бүрэн бууж өгөөгүйгээс болдог. Бид түүнд зүрх сэтгэлээ өгөхөд л өгөх гэдэг зүйл баяр баясгалан болж хуурдаг. Өнөөдөр бид зүрх сэтгэлээ Есүст бүрэн өгөхийн тулд залбирч түүнд бидний дотор амьдрах боломжийг олгоцгоё. Бурхны ажил үйлс нь Есүс зориулагдсан зүрх сэтгэл тулгуурлаж байдаг. Та сайн мэдээ дэлхийн өнцөг болон бүрт хүрч байгааг харахыг хүсэж байна уу? Тэгвэл Есүс зүрх сэтгэлээ өг. Та Есүсийн дахин ирэлтийг гэм нүгэл зовлонгийн энэ 90 үеийг дуусгахыг хүсэж байна уу? Мөн л Есүс зүрх сэтгэлээ өг. Бид 11-гээ Бурханд авчрахдаа зүрх сэтгэлээ Есүс даатгах болтугай. Бид өөрсдийн хүслээ хадагт тавьж Бурхныг нэгдүгээр тавих болтугай.